Улсын хурлын байгаль орчин үүсгэдэг аж ахуйн байнгын хороо хуралдаж гайлийн албан тушаалаас чөлөөлөх тухай нэмэгдсэн үртгийн албан тушаалаас чөлөөлөх тухай хуулийн төсөл түүнтэй холбогдуулан боловсруулсан газар тариалангийн үйлдвэрлэлийн тогтворчлолтой хөгжлийг хангах хөтөлбөр батлах тухай улсын хурлын тогтоолын төслийг хилэлцэж хуралдаанд оролцсон гишүүдийн олонхийн саналаар төслийг хилцгэн зүйтэй гэж үзжээ. Монголын зохиолчдын ивэл үүсгэн байгуулагдсан 85 жилийн өчигдөр тохиож Монголын зохиолчдын ивлийн дарга удирдлага гишүүд их зохиолч нацаг дорж өгшөөнд цэцэг өргөж хүндэтгэл үзүүлжээ. Хууль зүйн сайд Тэмүүжин Галцэвсгийн тухай хуулийн этгээдийг улсын бүртгэлийн тухай хуулийн шинжилсэн найруулга, хууль сахиулагчийн эрх зүйн байлын тухай болон бусад хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг улсын хурлын дарганых болдод өчигдөр өргөн барьлаа. Монгол үндэсний ардчилсан намын удирдах зөвлөлөө санал болгосны дагуу тус намын ерөнхий нарийн бичгийн дараагаар үйлдвэр хөдөө аж ахуйн дэд зай цогтгөлийг томилох шийдвэр гарчээ. Зохиолч Яруу Найрагч Үлзий Төгсөн ярилцлага зохиолдор жүжиг найруулын тавхаруулж зүжигийн найруулагчаар төрийн сонирхолд Наран Баатар ажил харуулжээ. Тэнгэс Кэнэ дадрын баруун тал Макс рүү компани байржсэн барилгаас төмөр унаж хүний амнаас сохироосон хэрэг өнгөрөгч мигмар гарагт гарсан. Дээрх хөсөлтөд холбогдуулан Чингэлтэй дүүргийн цагдаагийн хилцээс барилгын ажлыг хариуцсан ажилчдаас компани эрх бүхий хоёр хүнийг буюу Мэж Класс Овзад компани захирал Нямдава, тус компани хөдөлмөр хамгаалал аюулгүй ажиллагааны инженер Амгалан нарыг сэжигтнээр татаж баривчилжээ.